Самацгын хүмүүс үүштэ Монголын медиа суваг цагийн хурд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхлээд мэдээний товчгийг танилцуулъя. Монгол улсад ажилладаг Франц улсын иргэнээс COVID-19 вирусын халдвар илрэлээ. Улсын онцгой комиссийн хуралдаанаар Орос, Турк, Казахстанаас ирэх буцах нийслэгийг зогсоох шийдвэр гаргалаа. Энэ сарын сүүлээр шатхууны үн 30-54% буурах хүлээлттэй байна. COVID-19-ийн халдвар авсан Франц улсын иргэнтэй нэг онгоцон зэрэгэлдээ суудл сууж авсан Англи улсын иргэн улс аймаг тусгаарлагдлаа. Бүгд найрамд Хятад ард улсад бүртгэгдсэн COVID-19 вирусын халдварын 70% нь эдгэрчээ. За эдгэр болон бусад мэдээс урамшлыг дэлгэрэнгүй танилцуулъя. Монгол улс шинэ коронавирусын халдвар илэрсэн дэлхийн 111 дахь улс болж бүртгэгдлээ. Өнөөдөр хүртэл COVID-19 вирусын халдвар бүртгэгдээгүй байсан. Энэ сарын 3-ны өдөр Франц улсаас ирсэн 57 настай иргэнээс коронавирусын халдвар эхний шинжилгээгээр илэрлээ. Одоогоор тус иргэнийг Дорногов аймагт тусгаарлаад байна. Мөн түүнтэй анхны хавьталд орсон нийслэл 40 орнуудад 83 иргэнийг хяналтанд аваад байна. Түүнчлэн хоёр дахь хавьталд үүссэн иргэдийг тандан илрүүлэх шинжилгээнд хамруулах ажил өнгөрсөн шөнөөс эхэлсэн байна. За анхны хавьталд ойр байсан хүмүүсээс авсан шинжилэг нь хариу маргааш гарна. Үүссэн нөхцөл байдлаа уйдуулан Улсын онцгой комисс өнөөглөө 6 цагт мөн засгийн газрын ээлжидөөс суралдаан болж өдөөс хойш дахин Улсын онцгой комисс хурдлаа. Ингээд Улсын онцгой комисс гаргасан шийдвэр за хамгийн сүүлд өгсөн албан ёсны мэдээллийг үзэгч та хүнд өргье. За Улсын онцгой комисс өнөөдөр 2 чудаа хурдлаа. Вирус илэрсэн гадаадын иргэнтэй хавьталд орсон иргэдийг ош тогтоон тусгаарлан шинжилгээнд хамруулах шийдвэр гаргасан. Улаанбаатар хотоос болон аймагудаас гарах хөдөлгөөнийг өнөө өглөөний 7 цагаас эхлэн энэ сарын 16-ны өглөөний 7 цаг хүртэл зогсоолоо. За Улсын онцгой комиссийн шийдвэр гарахаас өмнө замд гарсан иргэдийг зорчих газарт нь нэвтрүүлсэн байна. Шийдвэр гарснаас хойш хот орон нутагт хүн тээвэрлэлт зогсон. За шижигтэй тохиолдолтой хавьталд орсон бүх иргэдийг ирэн хайх шинжилгээнд хамруулах ажлыг өргөчмжүүлж байна. За энэ вирусний тархалт гэрүүлд дамжин тарах эрсдэл хамгийн өндөр байгааг бол онцгой комисс сануулж байгаа. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилдсэн хугацаанд буюу 3-р сарын 30-ны өдрийг дуустал жирэмсэн болон тэгээс 12 насны хүүхдтэй эмэгтэйг гэрээсээ ажиллах боломжоор хангах цалинтай чөлөө олгох зэрэг арга хэмжээ авахыг төрийн болон орон нутгийн байгууллагын засаг захиргаа хувь хөвшил аж ахуйн нэгжид Улсын онцгой комисс даалгалаа. За энэ хуралдаанаар хэд хэдэн асуудлыг хилцэж шийдвэр гаргалаа. За юуны төрөнд тэр коронавирусын халдвар илэрсэн Францын иргэнтэй хавьталд орсон гэдэг юм уу одоо нэр томьёо. Хавьталд орсон иргэдийг олж тогтоох, тусгаарлах, шинжилгээнд хамруулах энэ ажлыг яаралтай хийх юм шийдвэр гарсан. Олон улсын нислэг мөн төмөр замын болон автозамаар зорчих хөдөлгөөнийг төр зогсоох талаар бас тодорхой шийдвэрүүдийг гаргалаа. 26 цагт байж их шаардлагагүй бол тэр гэрээсээ ажиллаа хийгээд явах тэр боломж юм. Ялангуяа энэ бага насны хүүхдүүд эхчүүдэд ялангуяа ихний ээлжинд олгоо гэдэг ийм шийдвэрийг гаргаж байгаа юм. За тэр дэглэмийн тухайд бол одоо бид нар нөхцөл байдлыг хараад ингээл цагийнхаа байдлыг үнэлэл шийдвэрүүдээ гаргаал яваа. Энийн өмнөхөн бид нар бол өдөр тутмын бэлэн байдлыг хуулийн дагуу энэ дэглэмдэр явж исэн. За дараагаар нь өндөржүүлсэн бэлэн байдлын дэглэм шилжүүлээд одоо хүртэл явж байна. За хэрвээ энээс цаашаа хэрвээ одоо дэглэмийг нэмэгдүүлнэ гэх юм бол өдөр тутмын бүх нийтийн бэлэн байдлыг гэсэн ийм хуулийн дагуу ийм дараалтаагаар явна. Гэхдээ өнөөдрийн байдлаар бол хамгийн түрүү хийх ажил энэ сая тэр Францын иргэнтэй тэр 1-р хавьталт орсон, 2-р хавьталт орсон тэр иргэдийг л хамгийн түрүүнд бүгдийг олж тогтоогоод тэгээд тусгаарлаад шаарлалтаагийн тусгаарлаад онцлогоо шинжилгээнд оруулах ажлыг нэн дарыг хийх шаарлалтаа байна. Халдвар илэрсэн Франц иргэн энэ сарын 2-нд онгоцоор ирсэн даруйда Баянгол зочид буудалд байрласан. За энэ зочдуудыг бол түр хугацаагаар хаагаад байна. За нийслэлс 3-4 хоноод Дорногов аймаг руу бол явсан байгаа. За онгоцоор ирэх үедээ халуурсан болон бусад шинж тэмдэг илрээгүй учраас өөрийгөө 14 хоног тусгаарлах заавчлагыг өгсөн ч дагаж мөрдөөгүй байна. Гүрсэн шүн 1 цаг 30-аас 2 цагийн хооронд бол гарсан. Ингээд шинжилгээний хариу ирэв буюу коронавирусын халдвартай гэсэн ийм мөрдчихсэн шинжилгээний дүн гарсан байгаа. За үүнтэй холбогдуулан манай хууль хяналтын байгууллага бол идэвхтэй ажиллаж байгаа. За энэ хүн бол Улаанбаатар хотод 40 гаруй хүнтэй. За хөдөө орон нутагт бол 80 гаруй хүнтэй. Одоо шууд тулж уулзсан гэсэн цагдаагийн байгууллагын болон хууль хяналтын байгууллагын мэдээлэл байгаа.
Одоо бол бидний хамгийн ихтэй хийж байгаа ажил бол саяын төвшин даргаын хилдгээр коронавирусын халдвар илэрсэн хүнтэй нэгдүгээр хавтлын гих хүмүүсийг бол олж илрүүлж тогтоож халдвар 40 судлын үндэсний төвд тусгаарлаж шинжилгээ авж байгаа. Шинжилгээний дүн бол ингээ 24 цагийн дараа гарнаа. За одоогийн байдлаар бол энэ хүнтэй ойрын хавтлалд байсан. За амьсгалын замын халдварт өвчний тэр дундаа халуурах, ханиалгах шинж тэмдэг гэсэн илэрсэн гэсэн ийм хүн бол байхгүй байна. А тэгтээ бол одоо шинжилгээний хариу 24 цагийн дараа хэрхэн яаж гарснаас хамааран энэ гадаад улс орноос зөөвөрлөгдөн ирсэн анхны коронавирусын тохиолдол Монгол хүнд халдварлаж үгүй юу гэдэг энэ мэдээлэл ингээд тодорхой болно. Халдвартай нь анхны шинжилгээгээр илэрсэн Францын иргэний Москвагаас Дорногой аймгийн Улаанбадрах сум хүртэлх маршрутыг бол тогтоосон. Мөн Францын иргэнтэй онгоцсон зэрэгэлдээ сууж ирсэн гэх 67 настай гадаадын иргэн Увсай аймагт за Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монголд ажиллахаар ирсэн зарим хүмүүсийг тухайн газарт нутагт нь тусгаарлан одоо шинжилгээний хариуг хүлээхэд үлдэж байна. Тэгэхээр Францын иргэнтэй нэгдүгээр хавталд орсон хүмүүсийн шинжилгээний үр дүнгээс хамааран өнөөдөр хэрэгжүүлж байгаа өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэлийг хэвээр хадгалах эсвэл өндөрсгөх шийдлийг одоо тухайн үед нь гаргана гэсэн тайлбарыг Улсын онцгой комиссийн дарга инх төвшин бол өгсөн. Хамгийн гол нь иргэдийг тайван байж амны хаалтаа тогтмол хэрэглэн гараа ариут гах шаардлагагүй тохиолдолд олон нийтийн газар явахгүй байхыг Улсын онцгой комиссаас зөвлөж байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжсэн хугацаанд буюу 3-р сарын 30-ны өдрийг дуустал Жирэмсэн болон Тэгээс 12 насны хүүхдээ эмэгтэй гэрээсэн ажиллах боломжоор хангах цалинтай чөлөө олох зэрэг арга хэмжээ авахыг Төрийн болон Орон нутгийн захиргааны байгууллага аж ахуй нэгжид Улсын онцгой комисс даалгалаа. За Монгол улс Орсон холбооноос Турк, Казахстан хоёр талын нислэгийг 3-р сарын 11-ний 12-аас 3-р сарын 28-ныг дуустлах хугацаанд түр хязгаарлалаа. Орсон холбооноос зорчих Монгол улсын иргэн Орсон холбооноос Монгол улсад зорчих гадаадын иргэн харьяалгүй хүний хөдөлгөөнийг 3-р сарын 29-ний өдөр хүртэл түр зогсоох шийдвэр гаргасан. Энэ шийдвэр гарах үед замд яваа Монгол иргэдэд татна. За энэ төрөнд өндөр настан жирэмсэнх эмчлүүлэхээр явсан иргэд болон оюутнуудаа Мятай онгоцоор эх оронд нь авчрах шийдвэр төрлөө. Мөн энэ цаг мөчид Арфлиотын онгоц Монгол руу ниссэн. Маргааш өглөө 6 цагт Улаанбаатарт газартна. Орон нутг руу 22 тээврийн хэрэгслэр 550 зорчигч орон нутгийн чиглэлд явж ирсэн. Орон нутгаас улсын нийслэлийн чиглэлд 21 тээврийн хэрэгслэр 521 зорчигч замд явж ирсэн. За энэ замд явж байгаа зорчигчдыг бол орж ирж байгааг нь оруулах, гарч явж байгааг нь тухайн хүрх цэгт нь хүрх ийм зөвшөөрлийг олгосон. Ягаад гэвэл тушаал гарахад энэ нэгэн тээврийн хөдөлгөөн эхэлсэн байсан учраас. За энэс хойш бол өглөө цагдаагийн байгууллага үүрэг өгөөд аймаг орон нутгаас гарах хөдөлгөөнийг хязгаарлаад Улаанбаатар хотоос гарах хөдөлгөөнийг хязгаарлалцсан. Тийм учраас энэс хойш бол хөдөлгөөн гарахгүй гэсэн үг. Монгол улс Орос холбооны улсын хилийн автозамын боомтуудаар Оросын холбооны улс руу зорчих Монгол улсын иргэд. Оросын холбооны улс бол зорчих Монгол улсын иргэд. Оросын холбооны улсаас Монгол улс руу зорчих гадаадын иргэн харьяалгүй хүмүүсийн хөдөлгөөнийг 20-ны 3 сарын 11-ний өдрөөс 3 сарын 29-ний өдрийг хүртэл түр зогсоох. Дээрх хугацаанд Орсын холбооны улсаас эх орондоо ирэх хүсэлт гаргасан Монгол улсын иргэд, Монгол улсаас Орсын холбооны улсаар дамжиж гарах зорчих хүсэлт гаргасан гадаадын иргэн харьяалгүй хүнийг зохион байгуулалттайгаар тусгай журмаар улсын хилээр нэвтрүүлэх. Монгол улс болон Орсын холбооны улсын төмөр замын ажилтнуудыг улсын хилээр ирээнтэй адилхан зохих журмын дагуу нэвтрүүлэх. Төмөр замын ажил бол хэвийн явж байгаа. Тэр нь юу вэ гэхээр зэрэг ачаа тээвэр, транзит тээвэр явна гэсэн үг. За олон улсын Улаанбаатар ирэхүү Улаанбаатар, Улаанбаатар Москва Улаанбаатар чиглэлд аялах галтэрэг болон орон нутгийн бүх чиглэлийн галтэргийг 3 сарын 28-ний өдрийг хүртэл түр зогсоолоо. Үүнтэй холбогдуулаад 2020 оны 3 сарын 10-нд Улаанбаатараас хөдлөх Улаанбаатар ирхүү чиглэлийн Оросын төмөр замууд хов нийлүүлсэн нийгэмлэгийн 306-р галтэргийг буцааж гаргахаар шийдвэрлэлээ. За Монгол улс болон Орос холбооны улс бүгд найрамдах Турк улс, бүгд найрамдах Казахстан улс хоорондын хоёр талын хуваарьт нислэгийг 2020 оны 3 сарын 13-ны
өглөөний 6:30-аас 2020 оны 03 сарын 28-ны өдрийг дуустал хугацаанд төр зогсоохоор шийдвэрлэлээ. Яагаад 3 сарын 28 гэдэг байна гэхээр зэрэг өвлийн хуварт нислэгээс зуны хуварт нислэг шилждэг энэ хугац олон улсын хугацаа бол 3 сарын 28. Энэ хугацаагаа бид нар яг ингэж бүтээ авсан нэгсэндээ 16 хоног. За тэгэхээр зэрэг одоо замд явж байгаа иргэд байгаа. Одоо бидний хуралдаж яхад систем дээрээ бүртгэлээ хийгээд зорчигчтой суулгах гэж байгаа. Аэрофлот бол өглөө 6:20 буурна. Энэ аэрофлотын онгоц бол нисэн. Энээс хойшоо онгоц байхгүй. За энээс цаашаа одоо Туркээр дамжиж ирж байгаа. За Москвагаар дамжиж ирж байгаа. Энэ одоо зорчигчтой явах вэ, иргэдээ явах вэ гэхээр зэрэг Монгол улсын иргэний агаарын тээврийн МЯТ компани зохион байгуулалттайгаар очиж зөвхөн өөрийнхөө иргэнийг авнаа. Монгол улсад хүнсний хомсдол үүсэхгүй гэдгийг хүнс хөдөөжгүй хөнгөн үйлдвэрийн сайт албан ёсоор мэдгдлээ. Өнөөдрийн байдлаар 12,000 тонн махыг улсын нөөцөд бэлдсэн. Нийслэлд 279 цэгээр бурлагдаж эхэлсэн. Үүнээс гадна үйлдвэр аж ахуйн газруудад 13 тонн мах хадгалж байгаа. Экспортод мах гарахгүй байна. Ийм учраас энэ авар махны хомсдол үүсэхгүй. За гурилан хувьд бүтэн жилийнхэн хэрэгцээ хангах хэмжээний түүхийг гурилан үйлдвэрүүдэд бэлтгэсэн. Оны эхнээс 60,000 тонн хүнсний буудаа импортлох зөвшөөрөл олгогдсон. Энэ импорт түрүүжсэн орж ирж байна. За ингээд үзвэл гурилын 3-аас 5 сарын тогтвортой нөөцтэй байгаа. 2-р сарын 20-ны өдөр стратегийн нөөц бий болгох зорилгоор хүнсний улаан буудаа импортлох зөвшөөрөл олгосон. Буудааг импортлж оруулж ирэх аж ахуй нэгж тодорсон. Үндслэлгүйгээр хүнсний бүтээгдэхүүний үн нэмбэл шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газартай хамтран хуулийн дагуу хариуцлага тооцно. Өнөөдөр зах худалдааны төвүүдэд бараа бүтээгдэхүүний үн хөөрөгдсөн хөл хөдөлгөн ихтэй байсан нь нэг талаараа хууль дүрм журам зөрчсөн үйлдэл, за нөгөө талаараа өөрсдөөгөө олон хүнтэй газард эрсдэлд оруулсан үйлдэл гэдгийг хідээд хүнсний хомсдол үүсэхгүй гэдгийг анхааруулж байна. Хүнсний бүтээгдэхүүний гинтийн их худалдан авалт хийх нь бол хангамжийн тогтвортой байдлыг алдагдуулах, улмаар зохиомол хомсдол үүсгэх, үн хөөрөгдөх ийм эрсдлийг араасаа дагуулдаг. Тийм учраас манай хэрэглэгчид ийм эрсдэл гарахгүй байх тал дээр онцгой анхаарах чая гэдгийг одоо бид бас зөвд одоо нийт хэрэглэгчтэй хандаж одоо хэлмээр байна. Засгийн газар хүнс хөдөө аж ахуй яам зах зээлд нийлүүлэгдэх ялангуяа стратегийн хүнс. Манай хүн амын хэл зайнснаар 8 нэрийн гол нэр төрлийн бүтээгдэхүүний хүнсний хангамжийг тогтвортой байлгахад чиглэсэн бүхий л арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Хүнсний хангамжийн хувьд бол энэ одоо нэр төрлийн бүтээгдэхүүнээр бид нэр 3-аас 4 сарын одоо ийм нөөцийг л одоо бий болгож чадсан байгаа. За энэ өдөр шатхан төгөөх газруудад зохиомол дараалал үүссэн. Дэлхийн зах зээл дээр газрын тосны үн унаж байна. Импортоор орж ирж байгаа шатхууны ханган нийлүүлэлт харин хэвэн байна гэж мэдээллээ. Цаашаа шатхууны нийлүүлэлт хэвэн үн буух боломжтой гэж салбарын сайд мэдгдлээ. Импортоор орж ирж байгаа шатхууны одоо энэ бүтээгдэхүүний ханган нийлүүлэлтийн асуудал, хангамжийн асуудал бол хэвий явж байгаа. Одоо энэ зохиомол байдлаар ард иргэдийг одоо энэ нэг ийм одоо нөхцөл байдал үүссэн дээр нь одоо бухимдуулж дээрэс нь одоо энэ зохиомол худалдаа авалтыг одоо дэмжүүлж байгаа, торхирч байгаа ийм одоо хүшин зүйлүүд бас байна. Энэ хүмүүс одоо цаглагийн ерөнхий газар болон тагнуулын ерөнхий газарт зохиосны мэдээллийг нөгөөд ингэж торхирч байгаа, ингэж нийгмийг бухимдуулж байгаа хүмүүс бол бас хариуцлага тооцох ёстой. Он гарснаас хойш дэлхийн зах зээл дээр түүхийн нефтийн үн эрчимтэй буурсаар байгаа. Тиймээс шатхууны жижиглэнгийн үн буурах нөхцөл бүрдсэн гэдгийг албаны хүмүүс мэдээлж байна. Хямд үнэтэй шатхуун энэ сарын сүүл ирэх сарын ихэр манай улсад нийлүүлэгдэн дэлхийн зах зээл дээр түүхийн нефтийн үн буурсан нь 1 литр бензиний өртөгт ойролцоогоор 120-130 төгрөгөөр нөлөөлөх боломж харагдаж байгаа юм байна. Гэвч ам долларын төгрөгтэй харьцах ханш чангарсан явдал нь нөгөө талаас өртөгт нөлөөлж байгаа гэдгийг албаны хүмүүс тайлбарлаж байна. Тэр энэ бол одоо доллар бол одоо шууд одоо бүтээгдэхүүн нэгжийн үнээр л одоо шууд нөлөө бол үзүүлж бол явж байгаа. За 0.07-0.08% буюу 100 орчим төгрөг одоо долларын зөрөөр гарахад бензин дээр бол 70 орчим төгрөг шууд нэмэгдэн бол очиж байдаг. Тэгэхээр саяны бол одоо тэр 58 орчим долларын бууралт маань үндсэндээ 120-130 орчим төгрөг 1 литрийн бууралтыг бол ажилтэй үзүүлж байгаа боловч долларын ханшийн зөрөөр бол үндсэндээ 80-90 төгрөг нь бол одоо хасагдаж тооцогдож байгаа. Ингээд бол бид нар үлдсэн бол 30-40-50 хүртэл төгрөний бууралтыг бол хийлгэнэ.
Орон нутгийн зорчих хөдөлгөөнийг хязгаарлаад байгаа ч шатхууны тээвэрлэлтэд ямар нэгэн хязгаарлалт хийгээгүй. Тиймээс шатхууны нөөц хомсдох, үн өсөх ямар ч эрсдэл байхгүй, харин сарын сүүлээр үн буурах хүлээлттэй байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын үед дүрм журам заавар зорчих иргэдийн худал мэдээллээр төрхөрвөл зөрчлийн болон эргэн хуулиар хариуцлага хүлээлэх хуулийн заалттай. Манай хойд төршид гэхэд 5 жил хүртэлх хугацаагаар хорих, за өмнө төршид түүнээс ч өндөр хариуцлага ногдуулж байна. Нийгэмд хор уршиг тарьж байгаа юм аа. Тийм болохоор энэ зөрчлийн хууль болоод цаашлаад үр дагавраасаа хамаарат эрүүгийн хуулиарч хүртэл одоо хуульчлагдсан ийм хуурамч мэдээлэлтэй тэмцэж байгаа. Энэ үед та бүхэн нэгдсэн хэвлэлийн хурлын дараагаар одоо мэдээлүүдийг авч байгаа ч хит битээ яараач. Нэгтл та бүхэн хамгийн багадаа 3 их суулжаас мэдээлэл авч баталгаажуулж олон нийтэд хүргэдэгэ. Энэ Их сурвалжийн төвшинг хангахын төлөө энэ хэвлэлийн урлагийг холбогдох бүх албан тушаалтнууд нь байж байгаа та бүхэнд мэдээлэл өгөх юм бол энэ та бүхний энэ хариуцлагатай үед ажиллаж байгаа мэрэгжлийн гол ялгарл байх юм аа. Францын иргэн Москвагаас одоо Дарнуваа аймгийн Улаанбаатар усан хүртэлх бүх маршрут юмуд нь бүрэн тогтоогдсон. Петр Бахач хэллээ. Дахиад хэлье. Одоо яг тэр сэжигтэй гэдэг юм уу ийм Тэгэхээр илэрсэн үеэс эхлээд энэ маршрут юм уу энэ бол эрүүлэндээ яам халдвар зөвсөн судлын өнцөд хамтар тогтооцсон байсан. Яг энэ маршрутын дагуу бид нэр юмудаа хийгээд ингээд хийгдээд дуусч байна. За тэр Эдэрболд Дижитма гэж хоёр хүн байгаа. Эдэрболд нь бол Улаанбаатар хотод орж ирэнгүүтээ тусгаарлагдсан. Тэр өчигдөр болсон асуудал. За Дижитма гэдэг нь бол өнөөдөр өглөө энийг мэдээд өөрөө сайн дураараа Дорногов аймгийн төвдөр буудалд байж байгаа өөрөө сайн дураараа тусгаарлагдсан. Ийм байж байгаа. За хойд гэршүүд бол иймэрхүү байдлаар энэ тавьсан шаардлага биелүүлээгүй санаатай санаагүй үйлдэл дээр бол эрүүгийн хариуцлага хүлээлгдэв. 5 жил хүртэл санкцтай юм билээ. За урд гэршүүд бол тэрнээс хатуу гэдэг тав бүгдээр мэдж байгаа. Амнистийн албатай юм ярьдаг бах. За манайд бол эрүүгийн хөлн дээр энэ юуг санаатай тараасан гэх юм бол тодорхой хэмжээний санкц зарн шийтгэн. А зүгээр одоо Ямар гисэн одоо бид нар бүгдээрээ бурхны орлоор энэ илэрчгүй шиг ингээд хэв юм байх юм бол Монгол улсынхаа зэрчлийн хуулиар өөрөглөө 5-13-аараа оногдуулдаг шийдвэрийг оногдуулад ингээд явна. За 8 өдрийн өмнө Москва Улаанбаатар чиглэлийн Airflot компани онгоцоор Монголд ирсэн бүгд найрамд Франц улсын иргэний Улаанбаатар хотод бууснаас хойш одоо хаагур явсан маршрутыг тав хүнд үзүүлэх гэж байна. За өвчтөн энэ хугацаанд Баянгол зочид буудал, Веранда ресторан, Blue Sky зочид буудлын дэргэдэх Ариг ресторан ICC Tower тачиж үйлчлүүлжээ. Үүний дараагаар 3-р сарын 7-ны өдөр Улаанбаатар сайн шин чиглийн гал дэргээр явж Дорногов аймгийн Улаанбаатар сумд байх Бадрах Energy компани зөөгч хөө кемпэд байрлжээ. Тиймээс эдгэр газруудаар зорчсон тус иргэнтэй 1-р зэргийн хавталд орсон 120, за дам хавталд орсон гэх 500 гаруй хүн болон тус газруудаар үйлчлүүлж өөрийнхөө хавталд орсон гэж үзэж байгаа иргэд сайн дураараа өөрсдөө нь тусгаарлан сэжигтэй шин тэмдэг илэрвэл халдвар төвчин судлын үндэсний төвд хандахыг зөвлөж байна.
Улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу зарим үйлчлэгийн газруудын үйл ажиллагааг 2020 оны 3 дуусар сарын 16-ны өглөөний 7 цаг хүртэл түр хугацаагаар зогсоолоо. За үүнд хүнсний худалдаанаас бусад бүх төрлийн худалдаа үйлчлэгийн газрууд, зах худалдааны төвийн хүнс ахын хэрэглээний бараанаас бусад бүх төрлийн бараа бүтээгдэхүүний худалдаа хөргөлтийн үйлчлэгээ, бүх төрлийн хөргөлтийн хоолны үйлчлэгээ, халуусны үйлчлэгээс бусад бүх төрлийн ахын үйлчлэгийн цэг салбарууд. Дугуйн засварын үйлчлэгээс бусад бүх төрлийн авто засвар үйлчлэгээ худалдааны газрууд, автомашины худалдаа, авто сэлбэгийн худалдаа, бүх төрлийн авто засвар бусад үйлчлэгээ, смарт карт цэнэглэгч борлуулагч цэгээс бусад төрлийн түргэн үйлчлэгийн зэвүүд багтж байна. Зогсуулсан цагийн хуваарийн дагуу 22 цаг хүртэл ажиллах газрууд. Нийтийн үйлчлэгээтэй ресторан, кафе, цайны газар, кофе шоп, түргэн хоолны газрууд хуучин зогсуулж байсан цагийн хуваарийн дагуу ажиллана. Улсын онцгой комисс нийслэлийн онцгой комиссаас гаргасан шийдвэрийг зөрчиж үйл ажиллагаа явуулсан иргэн аж ахуй нэгж байгуулсан үйл ажиллагааны мэдээллийг нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын харьяа дүүргийн мэрэгжлийн хяналтын хэлтэст мэдээлэх боломжтой юм байна. Өнөөдөр 11 цагаас эрүүл мэндийн яамнаас ирсэн мэдээллийг иргэн сануулъя. Дорногой аймагт ажиллаж байсан 57 настай Франц улсын иргэнээс авсан шинжилгээ урчин 2 цагт баталгаажиж коронавирусын халдвар болсон болох нь тодорхой болсон юм. Бид сэжигтэй шинж тэмдэг эхэлсэнээс хойш бол хавдлыг тодруулах танд судалгаа хийх ажлыг хийсэн. Ингээ Улаанбаатар хотод 43 Дорногой аймагт 80 хавдл нийт 123 хавдлыг илрүүлж тусгаарлах хандал судалгаа шинжилгээ эмчийн үйлчлэг хийх ажлыг зохион байгуулж байна. Эхний ээлжинд хамгийн ойр хамт байсан хүмүүсийг ажилтанд авсан бол дараагийн ээлжинд 2 дугаар хавтал буюу галт тэргэнд хамт суусан хоолны газар ажиллаж байсан хүмүүсийг тусгаарлалтанд авсан байна. Судалгаа явуулж уулзсан ойрын занаас харилцсан хүнийг тогтооход Улаанбаатар хотод 40 хүн, Дорногой аймагт 80 хүнтэй харилцсныг хуулийн байгууллагын илрүүлж тусгаарлсан байна. Хавдлын хавдл гэж гарч ирнэ. Өөрөөр хэлбэл одоо тухайн одоо өвчтөнтэй тохиолдолтой хамт байсан хүний дараагийн одоо гэр бүлчин гэдэг юм уу, найз нөхөд гэдэг хавдл. Тэгэхээр энэ одоо хоёрдогч буюу хавдлын хавдлыг бид нар энэ хавдлын шинжилгээний хариу гартал гэрт нь ажиглалтад тусгаарлана. Бүх хүмүүсийг ажил сургуулиас нь чөлөөлөөд өнөөдрөөс эхлээд цагдаа хүчний байгууллагууд, салбар хоорондын байгууллагууд өглөө улсын онцгой комисс суралдаад үүрэг даалгавар аваад бид бол итэвчээ тэр итэвчтэй ажиллаж байна. Тэгээд тэр ажилтнд байгаа хүмүүс бол одоо урчилсан байдлаар нэг 200-300 гаруй хүн гарч байна. Вирусын шинж тэмдэг илэрсэн Дорногов аймагт эмчнэр томилогдсон ажиллаж шуурхай арга хэмжээг авч байна. Ажилтнд байгаа хүмүүсийн бүх ажлыг цуцалж гэр гертэн тусгаарлах шийдвэрийг улсын онцгой комисс гаргасан юм. Дорногов аймагаас гадна Түрк Улаанбаатар, Москва Улаанбаатар чиглэлийн нислэгээр 200 гаруй зорчигч ирсэн байна. Тэдгээрээс тодорхой иргэдийг мөн тусгаарлалтанд авсан юм а. Москва Улаанбаатарын чиглэлийн онцгоор 59 зорчигч бол ирсэн байгаа. За эндээс бол халдвар төвчин судлалын үндэсний төвд сэжигтэй нэг тохиолдол тандалт ажиглалтанд 5 тохиолдлыг бол тусгаарлсан. Мөн асралт мэд эмнэлэг дээр бид нар 26 тохиолдлыг бол тусгаарлаад байна. За Түрк Улаанбаатарын чиглэлийн онцгоор бол 175 зорчигч бол ирсэн байгаа. Энэ тандалт судалгааны ажил, асуумж авах, үзлэг шинжилгээний ажил одоо үргэлжлээд ингээд явж байна. За Дархан Уул аймагт Сэлэнгийн Сухатар бомтоор орж ирсэн энэ галт тэрэгнээс бол 25 хүнийг бол бид нэр тусгаарлаж байгаа. Америк нэгдсэн улсын Лас Вегас хотын зохион байгуулагдсан олон улсын хуралд оролцсон 8 хүн ирээгүй байна. Вирус илэрсэн үед онцлох онцлоор өнөөдрийн байдлаар 4000 орчим бэлэн байгаа юм а. Эмч эмнэлгийн ажиллагсад 24 цагийн бэлэн байдалд шуурхай ажиллаж байгаа мэдээллийг эрүүл мэндийн яамнаас өгч байна.
Франц улсын иргэнээс коронавирусын халдвар илэрсэнтэй холбогдуулан Дорногов аймгийн онцгой хэмээс шөнийн 3 цагаас эхлэн хурлдаж яаралтай арга хэмжээ авч байна. Одоогийн байдлаар Франц улсын иргэн БТ нэгдүгээр үеийн хавтгач улсын галтэрэгэнд хамт зорчсон 28 иргэнийг тогтоосон байна. Мөн Улаанбаатар сумаас 70 км-ийн зайд байрлах Дулаан уул кемпт 37 иргэн, Олон Овоотын кемпт 22 иргэнийг тусгаарлажээ. Эдгээр иргэд нь үйлчилгээний ажилчид, энэ дунд Казахстан улсын нэг иргэн байгаа юм байна. Өнөөдрийн онцгой комиссийн хурлаар аймгийн нутаг дэвсгэрт сумаас сум дамжин орж гарах тээврийн эрсдлийн хөдөлгөөнийг тодорхойгүй хугацаагаар хаах шийдвэрийг гаргасан байна. 6-ны орой суудалд суугаад 7-нд Дорногов аймгийн Саншанд суманд ирж, за вокзал дээрээсээ Богоноор ирсэн. За Богоноор ирээд одоо вокзал дээрээсээ одоо Улаанбаатар сумын одоо бас Бадрах Энержи компани одоо бас энэ зөөгч уу кемпт одоо очисан байж байгаа. За ингээд 7-ны өдөр одоо халуурлаа гэдэг дуудлагыг Улсын онцгой комисс өгсөн. За 8-нд одоо юу гэдгийг аймгийн нэгдсэн эмнэлэг аймгийн цагдаа за аймгийн онцгой комиссаас одоо яаралтай одоо бас ажлын хэсэг зөөгч уу одоо кемп дээр ажилласан. За ажиллахад энэ хүн бол одоо 37.4 одоо халуунтай байсан. Тийм учраас одоо 8-ны өдөр одоо яаралтай шинжилгээг нь аваад за халдвар судлалын үндэсний төвөрөө одоо бас явуулсан байж байгаа. За ингээд өчтөр орой 2 цагт дээрх одоо иргэнээс одоо коронавирусын одоо бас халдвар одоо илэрсэн гэдэг одоо ийм мэдээллийг одоо бол халдвар судлалын үндэсний төвөөс өгсөн байж байгаа. За үүнтэй холбогдуулаад аймгийн онцгой комисс бол шаардлагатай арга хэмжээнуудыг бас авч ажиллаж байна. За бид бол одоо 8-нд бол одоо юу гэдгийг тэр зөөгч уу. За Дулаан уулын энэ кемптер ажиллажээс нийтдээ 59 иргэнийг одоо бас тусгаарлаж за мөн одоо бас ажиглалтанд бас авсан байж байгаа. За Франц улсын иргэнийг бол одоо тусгаарлсан. За бусдын одоо юу гэдгийг ажиглалтанд аваад цагдаагийн байгууллагын одоо хамгаалтанд ор. За үзлэг шинжилгээ хийгээд одоо ингэж ажиллаж байна. Тухайн хүмүүсийн гэрээ хаягийг тогтоогоод өөрт нь одоо энэ тухай мэдэгдэж өөрийгөө одоо тусгаарлаж эрүүл мэндийн хамгаалахыг одоо сануулж анхааруулсан байгаа. За ингээд одоо энэ иргэд маань хөдөлгөөн одоо хийгээгүй байгаа. Гэтэл энэ дотроос эдгэр болд гэдэг иргэн бол анхааруулгыг одоо үл тоож Улаанбаатарын чиглэлд Богоноор зорцсон байгаа. Тэр 7-ныхоо орой. За үүнийг бид нэр илрүүлээд за халдвар төвчин судлын үндэсний төвд одоо хүргэж шинжилгээнд оруулсан. За дараагийн иргэн бол өчигдөр буюу шинэ өдөр Дижитма гэдэг иргэн бас одоо анхааруулгыг бас үл тоогоод ингээд одоо байжсэн газараас алга болцсон. Ерөн сургуулийн ажиллагааг бид нар явуулсны үндсэн дээр тэр иргэн 70 аймгийн төв дээр одоо буудалд хансны тогтоогоод илрүүлсэн. За өөрөөр хэлбэл одоо нэгдүгээр хавьталт болсон 28 иргэнийг цагдаагийн байгууллага бүгдийн хяналтанд одоо бүрэн авсан. Ямар нэгэн иргэн одоо Улаанбаатарын чиглэлд буюу өөр чиглэлд одоо алга болсон юм одоогор одоо ингэж байхгүй байна. Эсвэл байдлаа холбогдуулаад бол иргэд маань сандарч төвтөх бол шаарлаг байхгүй. Ерхий бол нөхцөл байдал бол аймгийн төвөөс 70 км-ийн зайтай байгаа. Тэнд нь одоо иргэд тухайн одоо өвчтний тусгаарлаж үйл ажиллагаа бол явуулна. За хамгийн гол нь одоо иргэд маань өөртөөхөө хувийн одоо сахи зохион байгуулалт ариун цэврийн асуудлаа л одоо сайжруулж мэрэгжлийн байгууллага өгч байгаа зөвлөгөөг л дагаж дэмжих хэрэгтэй. За хүнсний хангамжийн хувьд бол Улаанбаатар хотоос бол хөдөлгөөн бол 20%. Одоо импортын бараа болон одоо Улаанбаатар хотын хүнсний хангалт за мөн бензин шатууны хангалтын асуудлыг бол зохион хөмсөн урлаар бид нар нээлттэй орхисон байж байгаа. Энэ бол ямар нэгэн байдлаар хомсдол үүсэх бол боломжгүй. За өнөөдрийн байдлаар бол одоо хүмүүстэй чухал газар сая мэдээ сонссон. Аймаг бол сарын одоо нөөц одоо бүрэн хангалттай байгаа гэдэг байдалтай байна. Цаашдаа бол энэ хангалтуудыг бол шатарсан байдлаар хатаж авах болцоотой гэж тооцож байна. Франц улсын иргэн Б сайн шаандад ямар нэгэн дэлгүүр буудал гих мэт олон нийтийн газруудаар яваагүй. Харин түүнтэй хамт нэг галт иргэн зорцсон 28 иргэнийг одоо аймгийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд тусгаарлах ажлыг холбогдох газрууд зохион байгуулж эхлээд байна.
Гадаад харилцааны яамны төрийн нэрмичийн дарга даваасрын бүгд найрамд Франсусаас Монгол Улсаас уулчин сайд Филипп Мерлиник өнөөдөр үйл явж уулзлаа. Энэ үеэр Монгол Улсад хөдөлмөр эрхлэгч Франц улсын иргэнээс COVID-19 шинэ коронавирусын халдварын сэжигтэй шинж тэмдгүүд илэрч шинжилгээ нь хариу эерэг гарсныг мэдээлж санал солилцлоо. Төрийн нэрмичийн дарга даваасрын Улсын онцгой комиссийн гишүүний хувьд улсын онцгой комиссаас авч хэрэгжүүлж гарах хэмжээнүүдийг дэлгэрэнгүй мэдээлт цаашаа тархалтыг Монгол Улсад өдөөгүй тухайн иргэний зорчсон дамжсан улс оронд урьдчилан сэргийлэх нөхцөл бүрдүүлэх холбогдох байгууллагуудаас өгч байгаа зөвлөмж зааврыг хэрэгжүүлэхэд онцгой анхаарч ажиллахыг хүссэн байна. Франц улсын элчин сайд тус улсын иргэн коронавирусын халдвар авсан тухай мэдээлэл гарсантай холбоотойгоор олон нийтийн сүлжээгээр энэ асуудалтай хамааралгүй иргэний зург бүхий буруу мэдээ ташаал гарч байгаа эмзэглэж тухайн иргэний аюулгүй байдалд санаа зовж байгаагаа илэрхийлж зохих арга хэмжээ авахыг манай талаас хүслээ. За халдвар авсан Франц улсын иргэнтэй нэг онгоцон зэрэгэлдээ суудал сууж явсан Англи улсын иргэн Овс аймагт очижээ. Улс аймгийн онцгой комисс шуурхай хуралдаж бүх мөрөн сумын ямаат ууланд тусгаарлагдсан Англи улсын иргэнээс шинжилгээний дээж авах баг илгээлээ. Яг одоогийн байдлаар Англи улсын иргэн болон орчуулагч тогооч жолооч хөтөжгээд 5 хүнийг тусгаарлаад байна. Улаангом бүх мөрөн сумын онцгой комиссоос хавьтагч нарыг тодорхой болгох үйлчлүүлсэн газруудын хааж ариутгал халдваргүйжилт хийх арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Тэр иргэнтэй хамт нэг онцгоор бүр зэрэгцэж суусан Англи улсын 67 настай иргэн 3 сарын 5-ны Арийн Монголын онцгоор Улаанбаатар Улаангом гэсэн онцгоор Увс аймагт ирж нэг хонсон байна. За энэ иргэн ирж нэг хонцоод Бүх Мөрөн сумын Хар Алтат багийн нутаг Ямаат хэдэг газар одоо зураг аваад 4 хоног тэнд одоо ажилласан байж байна. Тийм учраас аймгийн онцгой хөрмсөөс одоо Улаангомыг бүхэлд нь хөл хөрөө тогтоож байна. За тэгээд одоо тэр хүний хонсон газар за эхлээд бол 3 сарын 5-нд ирсэн бүх одоо зорчигчд за дараа нь нисэх онгоцны буудал за тэгээд хонсон зочид буудал хоол идсэн ресторан за тэгээд орсон хоёр дэлгүүр дээр нь одоо бид нь бас түр хугацаагаар хөл хөрөө тогтоогод ариултгал за тэгээд бас одоо тэр хүмүүстэй уулзсан хавцсан ийм хүмүүсийг одоо тогтоогод зурглалтын хийгээд байж гинэ. Энэ хүмүүсийг нэгдүгээрт одоо тусгаарлахыг одоо маш хатан анхааруулж. Одоогийн байдлаар тэр хүн болвол жолоочтойгоо, орчуулагчтойгоо ингээд дөрүүлээ явж байгаа. А тэнд очиод Эрдэнэбаатар гэдэг одоо айлд одоо байгаль хамгаалагч айлд очисон байгаа. Тэгээд энэ хүний яг одоо бол энэ хүний биеийн байдал бол хэвэн байна гэдэг бид нэр холбоо барьсан орчуулагчтай энэ хүмүүстэй холбоо барьсан одоо хүн амьтантай уулзаж болохгүй төв сүүрэн газар руу орж болохгүй яг одоо наана байгаа газараа байж ий гэдэг үүрэг чиглэлээр нөгчсөн энэ хүний биеийн байдал одоогоор бол хэвэн байгаа а бид нэр одоо энэ дээрээс мэрэгжлийн шуурхай групп очиод шинжилгээний дээж аваад Улаанбаатар руу явуулж тэгээд энэ хүний хариу гарах учраас бид нэр тэнд нь шууд хүл хороо тогтоогоод тусгаарлана гэж бодож байгаа. Өвөрхөн аймгийн онцгой комисс шуурхай уралдаж аймаг сум багаас гар хор хөдөлгөөнийг энэ сарын 16-ны өдрийн 7 цаг хүрэлгэлээ. Мөн аймгийн төвөд тойрсон 16 хяналтын цэг байгуулж худалдаа үйлчлэгээний газрууд ариг согтруулгунда худалдаж үйлчлэхийг хориглосон шийдвэр гаргалаа. За өнөөдрийн байдлаар бол одоо хот хооронд энэ хязгаарлалт хийхээс өмнө хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслүүдийг бол аймгийн хэмжээд дайр өнгөрүүлнэ. За мөн одоо бас үр хангаруу зорж ирсэн тээврийн хэрэгслүүдийг бол оруулах ийм шийдвэрүүдийг бол онцгой комиссаас өгсөн байгаа. Тэгэхээр бол иргэд юу гэж ойлгоно гэхээр энэ бол өмнөх хоройтой адилхан 2-3 шалтгаанаар л одоо хот хооронд юм уу аймаг сум хооронд зорчиж нэ гэж ингэж ойлгож болно. За аль нэгэн одоо ойр дотны хүмүүс нас урсан тохиолдолд за мөн Улаанбаатар хот руу одоо хүнд өвчний улмаас явах шаардлагатай. Тэгээ тэрийг одоо эрүүл мэндийн газраас хүсийн онцлогоо эмчилгээдээс 13 А маяг тавсан тохиолдолд за эсвэл мөн зайлшгүй одоо ажиллаар албан томилолтоор явах гэж байгаа хүмүүсийн хувьд бол хязгаарлалт үүсчлэхгүй зорчин. А гэхдээ тухайн зорчиж очсон газраасаа буцаж гарах боломжууд багтай байхгүй болсон гэж ойлгож байна. Тэг өнөөдөр бол үндсэндээ Улаанбаатар хотоос нааш нь зорчих хөдөлгөөнийг бол бүрэн хаасан байгаа. За аймгаас Улаанбаатар руу явж байгаа өнөөдөр хоригдлоос өмнө явсан машинууд бол зорчино.
А вот там тархотос и нархотос умен аймгро и речка машина, ты говоришь, ну тут вот это ростен. Когда дергит тут ямар нигде, а то шестканар, а то его ты хунтку за шесткан, я вообще схеме, ты тебе рачсон газера са иргит чирик, потом чкуем бы на гитте его сайлхрик. Замун захун аймга онская хеме шорха хурлта чаймки имче нитен зон зоран хелтен сегачил дорч кое витарус вирусен халтора сергил кечилик захун бакут хорлче. Захун аймга тумара соручлекч тарах тотрулдга авсмбан. Зам жоо хүмүүс бас нэлийн байна. За мөн одоо тухайн суунд ороод ирсэн босч гарч чадахгүй байгаа ийм хүмүүс байгаа учраас өнөөдөртөө бол 18 цаг хүртэл бол сумаас гарах хөдөлгөө, сум доторх хөдөлгөөнийг бол зөвшөөрж байгаа. А хот орнтын зорчигч хөдөлгөөний хувьд бол маргааш өглөөний 7 цаг хүртэл бол орох урсгалыг зөвшөөрж байгаа. Аймгийн хэмжээнд бол 106 пост ажиллахаар болж байна. 20 цагт байгаа энэ цаг хугацаанд бол бас зайлшгүй шаардлагатай нөхцөлд бол бас 5 тохиолдолтер бол бид нар зөвшөөрё гэж байгаа. Улсын онцгой хэмжээний шийдвэрч тийм байгаа юм. Хамгийн түрүүнд бол албан тамилттай байгаа нөхцөлд. Тэгэхээр албан тамилттай ажиллаж байгаа хүний хувьд бол төрийн байгууллагын ажилтан албан тамилттай ажиллаж байгаа нөхцөлийг энд хамааруулна. Ар гэрийн гачигдалтай байгаа нөхцөлд. Гэхдээ ар гэрийн гачигдал гэдгийг бол хоёр зүйл дээр л бид авъя гэж байгаа. Энэ нэг нь хүн нас орсон нөхцөл, эсвэл одоо хүний аим одоо атхны ерэн дээр байгаа ийм нөхцөл хоёрыг авч үзье. Гурав дахь шийдэл бол эмнэлгийн яралтай тусламж. За дөрөв дэх одоо зөвшөөрөл бол энэ өвлжилт, хавржилт, хүндрэлтэй байгаатай холбоотойгоор энэ үүс тэжээл хүргэх тээвэр хэрэгслүүд дээр бол зөвшөөрөл өгөө гэж байгаа. Тав дахь асуудал бол энэ шатхуун тээвэр, хүнсний тээвэр, нүүрс тээвэр дээр бол тодорхой хэмжээнд зөвшөөрөл өгье. Та албан амны ажиллаар хилийн чандд зорчиход ирсэн бол иргэнийхээ үүргийг заавал биелүүлж, хил гайл дээр мэдүүлэх эрүүл мэндийн асуумжийг үнэн зөв бөглөөрэй. Хэрвээ та коронавирусын халдвар тархсан орноос ирж байгаа бол эрүүл мэндийн үзлэгт заавал хамрагдаж, шинжилгээ өгч, шаардлагатай бол хариу гартал тусгаарлагдах нь түмний төлөө төрөөс авч байгаа арга хэмжээ гэдгийг мартаж болохгүй юм. Таны болон танай гэр бүлийн хайртай дотны хүмүүсийн тань эрүүл мэнд таны хариуцлагатай байдлаас шууд шалтгаална. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монгол улсын иргэнийхээ үүргийг энэ онцгой цаг үед хариуцлагатай биелүүлэхийг үзэгч танд сануулж байна. Дэлхийн 113 орнд тархаад байгаа коронавирусын халдвараас сэргийлэх вакциныг биотехнологийн аргаар дэлхийн 5 улс орон туршиж эхэлсэн. Анхдагч туршилтыг амьтан дээр хийж эцсийн бүтээгдэхүүн болох хүртэл арав 2-18 сар шаардлагатай юм байна. Вакцины энэ туршилтын үр дүн ирэх сарын дундуур гарах юм байна. Коронавирусын эсрэг вакциныг дэлхий даяар хүлээж байна. Одоогийн байдлаар дэлхийн хэмжээнд 66 сая Америк долларыг зөвхөн вакцин бүтээхэд зарцуулж байна. Бүгд найрамдахтай ард улс, Америк нэгдсэн улс, Их Британь зэрэг улс орнууд туршилтын вакцина 4 болон 5 дугаар сард гаргахаар болсон байна. Хамгийн хурдандаа одоо энэ дөрв зарим компани 4-р сарын эхэнд, зарим компани 4-р сарын сүүлчээр одоо вакциныг амьтан дээр турших үйл ажиллагааг эхлүүлээ гэж одоо мэдээлэл эхлүүлэхээр болж байгаа гэсэн мэдээлэл өгч байгаа. Гэхдээ энэ нь бол хараахан вакцин гаргаж авч байгаа гэсэн үг биш юм аа. Ягаад гэх юм бол амьтан дээр туршилт хийсний дараа хүний буюу иммунизон туршилт эхлэх ёстой. Энэ туршилт бас 3 үе шаттай явагдана. COVID-19 вирусын тархалтаас уршин сэргийлэх үүднээс 81 сая мессежийг манай улс бүх өөрөн холбооны компаниар дамжуулан иргэддээ хүргэж байна. Тухайлбал гараа сайн угаах, амны хаалтаа зөөх, шаардлагагүй бол гадуур явахгүй байх, дархлаагаа дэмжих зэрэг олон зөвлөгөөг тасралтгүй хүргэж байна. 1.8 тэрбум төгрөг зарцуулж байгаа энэ мессеж зөвлөгөөг иргэн бүр дагаж мөрдөж байж бид эрсдлээс уршин сэргийлнэ гэж мэрэгжлэнүү зөвлөлөө. Дархлаагүй ядарсан одоо паникт орох юм бол харин бид нар энэ өвчлөөр илүү одоо олон хүн өвдөж илүү их эрсдлийг одоо амсах болно. Ийм учраас хэдүүлээ одоо бүх эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг дагаад гэртээ өөрсөө өөрснийгөө тусгаарлаад тэгээд эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа амны хаалтаа зүүх, гараа угаах, дархлаагаа сэргээх их мэтлэн энгийн боловч энэ өвчнөд одоо хамгийн хэрэгцээтэй байгаа энэ зөвлөмжүүдийг хэрэгжүүлээд байх болмол бид нар бас хохирол багтай давн туулна. Дэлхийн нийтэд коронавирусын шинж тэмдгийн 80% нь өндөр хэмээр халуурах тохиолдол эзэлж байгаа ч халдвар авсан даруйда илрэхгүй байх магадлал өндөр байгааг Франц улсын иргэний жишээнээс харж болохоор байна. Тиймээс иргэн та өөригөө эрүүл байна, шинж тэмдэг байхгүй байгаа гэдэгт 100% найдаж болохгүй юм. Өөрийгөө болон гэр бүлийнхнийгээ хамгаалахын тулд хүн бүр дор бүрнээ ариун цэвэргээ сахиж ухамсартай байхыг уриалж байна.
Улсын хэмжээний шалгалт нэвтрүүлэх товчлолыг бүрэн хяналтад авч, иргэдийн орох гар хөдөлгөөнийг хязгаарлалаа. Мөн халдвараа сэргийлэх зорилгоор хот дотор иргэдэд үйлчлэж байгаа автобусны тал хувийг түр зогсоочээ. Өнөөдөр өглөө зарим чиглэлийн автобус шугамд яваагүй. COVID-19 халдвараа сэргийлэх зорилгоор иргэдийн хөл хөдөлгөөнийг хумих бодлого барьж байгааг салбарын мэрэгчлэнүүд хэлж байна. Өнөө өглөө 95 чиглэлд 707 автобусыг явуулж исэн бол бид нар хязгаарлалт хийж 350 автобусыг 95 чиглэлд бол 3 сарын 10-ны яг одооноос эхлээд 3 сарын 16-ны 7 цаг хүртэл бол хязгаарлалтыг бол хийхээр ингээд шийдвэрлээд ажиллаж байна. За мөн дээрээс нь 2 дугаарт хот орчимдөө бол хязгаарлалттай гарвал нийтийн тээвэр явна. Мөн улсын хэмжээнд бүх шалган нэвтрүүлэх товчоо иргэдийн зорчих хөдөлгөөнд хяналт тавьж байна. Нийслэл рүү орох гарах хөдөлгөөнийг өнөө өглөөний 7 цагаас эхлэн хаасан. Гинэд гарсан энэ шийдвэрийг мдээгүй иргэд 22-ын шалган нэвтрүүлэх товчоон дээр ачаалл үүсгэн цааш орон нутаг явах шалтгаанаа хэлж байсан юм а. Төгсөөнөд тач нэг 200 орчим тээврийг ирсэн. За ерөнхийдөө иргэд бол бас улсын онцгой комиссад гаргаж байгаа шийдвэр, за төрийн байгууллагын болон цагдаагийн албагч хөдөлж ясны шаардлага бийзүүдэд ерөнхийдөө буцаж иргэсэн. За цөөн тооны иргэд бол одоо эн чинь ингээд ямар нэг хүлээлттэй зогсчих. Тэгэхээр энийг бол би тайлбарлаад иргэд маань бас өөрсдөө бас өөрийнхөө төлөө хайр татна хүмүүсийн төлөө бас иргэний үүргээ бийзүүлэх юм шаардлагатай байна. 12 настай хүүхдээ хаалганд оруулаад 4 хоноод өнөөдөр гарч байгаа. Зам ам хаагаад одоо юм болцсон гэдэг одоо ямар ч арга байхгүй. Одоо би Улаанбаатар таашаа хин дээр очих хүн байхгүй. Мал төлж байгаа одоо ингээ гарахгүй бол ямар ч боломжгүй. Бензин авчихад одоо эндээс өвсөн авалт цаашаа хөдлөх гэдэг. Тэгвэл ч одоо ингээ яг нам гаччихлаа гэж байна. Одоо өнөөдөр л гарахгүй бол ахын шин ард амжил хэцүү байна. 6 хоногийн хугацаатай 16-ны хүртэл өглөөний 7 цаг хүртэл нийслэл хотоос орж гарах бүх хөдөлгөөнийг хязгаарласан гэдгийг хэлж байна. За нэг шалган нэвтрүүлэх товчоогоор аргалаад гарлаач гэсэндээ цаана орон нутагт бүх одоо шалган нэвтрүүлэх товчоонууд өндөржүүлсэн бэлэн байдалтай ажиллаж байгаа гэдгийг бол их сурвалжууд хэлж байгаа юм аа. За хөтөлбөр олонсын мэдээгээр үргэлжлүүлж байна. Студид энэ хамгаалаг ажиллаж байна. Өвдөгчтэй орон төргээ тэгэхээр дэлхийн хэмжээнд коронавирусын тархалттай холбоотой бас сүүлийн юм мэдээлэл бас график үзүүлэлтээр өвдөгч та бүхэнд бас дэлгэрэнгүй тайлбарлан үзүүлээ. За яг өнөөдрийн байдлаар COVID-19 вирусын тархалт дэлхийн хэмжээнд нийтдээ 110 гаруй оронд тархаад байна. За өнөөдрийн байдлаар л ихэд нийтдээ 4 улсад одоо энэ вирусын анхны тохиолдол бүртгэгдлээ. Одоогийн байдлаар бол дэлхийн хэмжээнд 114,000 гаруй тохиолдол бүртгэгдсэн. За нийтдээ 4027 хүн нас оржээ гэдэг мэдээлэл өгч байна. За үүний зэрэгцээ мэдээч хэрэг эерэг мэдээлэл бас байгаа. Эдгэрч имлэгээс гарсан хүний тоо нэмэгдэж бас 65,000-д хүрээд байна. За энэ мэдээллээс дэлхийн хэмжээнд аль аль улсад тархсан байна гэдэг мэдээллийг бас улс нэг бүрийн чагсааж ингэж харуулсан. За халдвар авсан хүний тоо, нас орсон байдал, эдгэрсэн хүний тоо бас харагдаж байна. Гэхдээ энэ мэдээлэл бол олон улсын хэвлэл мэдээллийн байгууллагуудын хэрэгслэр бас өөр өөр хэмжээнд бага зэрэг бас тооны өөрчлөлт зөрүү байгаа гэдгийг бас үзэж та бүхэнд хэлэх хэрэгтэй. За дэлхийн хэмжээнд ийм байгаа бол за өнөөдрийн төвшөнд тархалт яг одоо эхний 10 улсад бас ямар нөхцөл байдалтай байна вэ гэдэг мэдээллийг хүргэе. За юуны төрөнтэс Хятад улс бас энэ тархалтын хэмжээнд бас дэлхийд тэргүүлж байгаа бол за үүний араасаа Европын орнуудаас Итали улс орж байна. За мөн одоо Азийн улс орнуудаас Өмцлонгос, Иран, Франц, Испан, Герман, Америк нэгдсэн улс, Япон болоод Швейцар зэрэг орнууд явж байна. За Хятад улсын хувьд бол тархалтын одоо голомт гэж тооцож байсан Хятад улсын хувьд бол мөн одоо Өмцлонгосын тохиол одоо бараг одоо буурсан үзүүлэлтүүдийг харуулж байгаа. За ялангуяа Хятад улсын хувьд бас тархалтын оргил үе өнгөрч одоо бас буурах одоо төлөв ажиглагдж эхэлсэн одоо ийм мэдээллийг бас энэ тоон мэдээлэл үзүүлэлтээс харж болохоор байна. За бусад харин улсын хувьд бас энэ тоо үзүүлэлтээс харахад бас тогтмол одоо өссөн. За зарим улс орнуудын хувьд бол огцон өсөлттэй бас дүн мэдээлэл бас эндээс харж болохоор байна. За одоо үзэгч та бүхэнд дэлхийн одоо улс орнууд энэ вирусын тархалттай хэрхэн тэмцэж байгаа. За ямар ямар арга хэмжээ авч байгаа гэдэг мэдээллийг хүргэе. За өнөөдрийн байдлаар энэ вирусын голомт гэж тооцогдож байсан бүгд нарын Хятад ард улсад вирусын шин тохиол болон нас оролт тогтмол одоо буурсан үзүүлэлтийг харуулж байна. За сүүлийн 24 цагийн байдлаар тус улсад шинээр 19 тохиолдол бүртгэгдсэн бол 17 хүн нас оржээ. За энэ нь коронавирусын халдвар бүртгэгдсэн цагаас хойш одоо бүх цаг үеийн хамгийн доод үзүүлэлтүүдийг харуулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Хятадын одоо коронавирустэй тэмцэж байгаа энэ хүчин чармайлтыг өндрөөр бас үнэлж байна. Ялангуяа одоо эрүүл мэндийн салбарын мэдээлэл солилцох байдал, уялдаа холбоотой хамтран ажилласнаар вирусын тархалтыг зогсоох боломжтой нь энэ улсын туршлагаас харагдаж байна.
Дэлхий даяар бүртгэгдсэн нийт тохиолдлын 93 нь ердөө 4 улсад бүртгэгдсэн байна. Энэ нь нэгдлээр дэлхийн хэмжээнд коронавирус жигд бус тархалттай байгааг харуулж байна. Иймд улс орон бүр өөрийн орчин нөхцөлд тохируулан арга хэмжээ авахын зүйтэй. Тухайлбал бүгд найрамдах хятад ард улсын засаг захиргаа хөл хорог өргөн хэмжээнд тогтоож, урьдчилан сэргийлэх тархалтыг зогсоох цогц арга хэмжээ авсан нь халдварыг бууруулах гол хүчин зүйл болж байна. Өнөөдрийн байдлаар тус улсад бүртгэгдсэн нийт тохиолдлын 70% нь буюу 59,000 хүн эдгэрсэн байна. За өнөөдөр хятадын дараа Ши Цзиньпин голомтод уухан хотод айлчилж, Хубэй мужийн хэмжээнд халдвараас урьдчилан сэргийлэх хяналт тавих үйл ажиллагаатай танилцаж ажиллалаа. За мөн энэ үеэр тэрээр халдварын голомтод ажиллаж байгаа эмнэлгийн ажилтнууд болоод цэргийн албан хаагчид, эмнэлгийн одоо эмчилүүлж байгаа өвчтнүүд мөн одоо оршин суугчдтай уулзаж нөхцөл байдалтай танилцсан. За түүний энэ айлчлал бол тус улсад коронавирус тархсан цагаас хойш одоо голомтод бүсэд айлчилсан анхны айлчлал болж байгаа гэдгээр бас олон улсын хэвлэлүүд онцолж байна. За харин Азийн бусад улс орнуудаас вирусын тархалт хамгийн өндөрт тооцогдож байгаа. Өмнөсөнгөсөн засгийн газар бас ард иргэдээ вирусын тархалтаас урьдчилан сэргийлэх чиглэлд бүхэл одоо талар онцгой анхаарч ажиллаж байна. За тухайлхан бол амны хаалтыг дэлгүр болоод одоо бусад эмийн сангуудад худалдан борлуулж байгаа тухай шуурхай мэдээллийг иргэдэд хүргэх зорилгоор бас ухаалаг утсыг ашиглаж аппликейшн бүтээсэн байна. За энэхүү аппликейшны дагуу яг аль дэлгүр, аль салбарт засгийн газрын зүгээс бас амны хаалтыг тарааж байгаа худалдаа байгаа вэ гэдэг мэдээллийг бас ард иргэд авах одоо түргэн шуурхай авах ийм одоо боломжийг бас бүрдүүлж өгч байгаа юм байна. За тус улсын засгийн газар бас амны хаалтны хэрэгцээнд илүүтэй онцгой анхаарал хандуулж гадаад экспорт бас бүрэн зогсоосон. За дотоодын үйлдвэрлэгч мөнгө 50-80% одоо нэмэгдүүлж ингэж ажиллаж байна. За мөн тус улсын хувьд шинээр өнөөдөр дотор шинээр 131 тохиолдол бүртгэгдэж нийтдээ 7513 хүн халдвар авч 55 хүн нас оржээ гэдэг сүүлийн мэдээллийг өгч байна. За үүний зэрэгцээ мэдээч бас эмнэлгээс эдгэрч бас эмнэлгээс гарсан хүний тоо 247-д хүрсэн гэдэг мэдээллийг мөн өгч байна. За харин Японы засгийн газрын хувьд бас өнөөдрийн хурлаанаар онц байдал тогтоох тухай хуулийн төслийг хэлэлцэж батллаа. Одоо энэ төслийг маргааш болох одоо парламентийн одоо танхимуудын одоо хилэлцэж батлахаар одоо ингэж шийдвэрлэж байна. За ингээд хуулийн төслийг одоо батлсан нөхцөлд хэрвээ одоо шаардлагатай гэж үзэх юм бол Японы улсад бас онц байдал зарлах юм байна. Өнөөдрийн байдлаар тус улсад нийтдээ 1210 тохиолдол бүртгэгдэж 16 хүн нас орсон байна. За Азийн бусад улс орнуудын хувьд дэлхийд хүн амын тоогоор 2 дугаар дэрэмлэгддэг энэтхэг улсад бас COVID-19-ийн 50-р тохиолдол өнөөдөр бүртгэгдлээ. Мөн одоо Сингапурт 160, Малайзид 117 тохиолдол бүртгэгдсэн. Бус нутгийнхаа хэмжээнд бас хамгийн өндөрт тооцогдож байна. За COVID-19-ийн халдвар Европын холбооны бүх орнд буюу одоо 27 орнд бүртгэгдлээ гэдэг мэдээллийг бас олон улсын хэвлэлүүд шуурхай өгч байна. За Итали улсад л ихэд одоо 9000 гаруй хүн одоо вирусын халдвар авсан бүс нутагтаа одоо хамгийн өндөрт тооцогдож байна. Тус улсад ирэх 4-р сарын 3-ны хүртэл олон нийтийн үзрүүлчлэгээ соёлын одоо бүхэл арга хэмжээг цуцалж нийт одоо хойд бүс нутгийн 14 мужид 16 сая хүн амыг хамрах хөл хорой тогтоогд байгаа. За Францад бол нийт 1412 хүн вирусын халдвар авсан тогтоогдсны дотор бас тус улсын соёлын сайд зэрэг төрийн одоо дөрвөн өндөр одоо албан тушаалтан халдвар авсан мөн одоо тогтоогдсон гэж дотоодынх нь хэвлэлүүд бас мэдээлж байна. За үндсэндээ бол сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаагч бас мөн төр хугацаанд Европын ихэнх орнууд зогсоосон. За хамгийн сүүлд буюу өнөөдөр Чехийн засгийн газар бас сургуулиудын үйл ажиллагааг төр хугацаанд зогсоож, за харин цэцэрлэгүүдийг нээлттэй үлдээж байгаа гэдэг мэдээллийг өгч байна. За Европын бусад орнуудын хувьд Испанд 1231, Швейцарт 374, Шведид 261 тохиолд бүртгэгдсэн. Бүс нутгийнхаа хэмжээнд бас одоо хамгийн өндөр үзүүлэлтүүдийг харуулж байна. За ойрхон орнуудын бүс нутгийн хэмжээнд COVID-19-ийн нийт 7600 тохиолд бүртгэгдчихэ гэж бас хэвлэлүүд мэдээлж байна. Үүнээс Иран улсад хамгийн олон тохиолдол буюу нийтдээ 7161 тохиолдол бүртгэгдэж 237 хүн нас оржээ.
Ираны араас Бахрейн, Ирак, Кувейт зэрэг орнууд орж байна. Израилийн засгийн газар гадны улс орноос халдвар зөөвөрлөгдөн орж ирэхээс сэргийлж, тус улсад ирж байгаа зорчигчдод өөрсдийн 14 хоногийн хугацаанд сайн дураараа тусгаарлах шаардлагыг тавьж байна. Иранд хамгийн олон тохиолдол бүртгэгдэж байгаа учраас булангийн орнууд болоод Сауди Араб зэрэг улс Иранд мөн аяллийн хориг тавьж байна. За ойрхон орнуудын ихэнх орнод бүртгэгдсэн тохиолдлууд нь гадны орноос зөөвөрлөгдөн орж ирж байгаа учраас улс орон бүр бас хилийн хяналт шалгалтуулаад эрүүл мэндийн үзлэгийг бас нэг бүрчлэн явуулж байна. За Кувейтийн засгийн газар л хэд энэ вирустэй тэмцэхэд зориулж 10 сая динар буюу 32.8 сая амрикт долларын төсвийг гаргаад байгаа юм байна. За харин Америкийн орнуудаас Америкийн нэгдсэн улсад сүүлийн хэдэн өдөрт COVID-19-ийн халдвар огцон нэмэгдэж нийт 729 хүн энэ өвчний халдвар авсан нь тогтоогдсон бол 27 хүн нас оржээ. Одоогоор тус улсын 30 гаруй мужид вирусын халдвар бүртгэгдсэн учраас ихэнх сургуулиуд үйл ажиллагаагаа зогсоож онлайн хэлбэрээр хичээлийг бас үргэлжлүүлэх ийм арга хэмжээг авч эхлээд байна. За үүний зэрэгцээ Калифорни эрэгтэйсэн Гранд Принцесс хүлэн онгоцны зорчигчдыг бас өнөөдөр Окленд хотын бомбод зогсоож зорчигчдыг буулгах ажил эхэллээ. Нийтдээ 3500 гаруй зорчигчтой аяллийн энэхүү хөлгөөс 2 зорчигч болоод багийн 19 хүн нийтдээ 21 хүнээс вирусын халдвар илэрсэн. За энэ бол өнгөрсөн ням гарагт өгчсөн та одоогоор бас энэ хөлгийн зорчигчтоос нэмж вирусын халдвар илрээгүй байна. За Америкийн иргэдийн хувьд 14 хоногийн хугацаанд тусгаарлах бол бусад орны иргэдийг энэ хөлгийн зорчигчдыг их орнолоо буцаана гэсэн мэдээллийг өгч байна. За үндсэндээ бол дэлхийн улс үндэстэн бүр вирусын халдвар тархаа сэргийлж, хилийн хориг тогтоох, сэжигтэй тохиолдлыг тусгаарлах, хөл хорой тогтоох зэрэг үндсэн гол арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Эрүүлмийн байгууллагаас COVID-19-ийн дэгдэлтэн цар тахлын хэмжээнд хүрч байна. Өөрөөр хэлэх юм бол дэлхийн нийтэд бодит аюул болж ирж байна гэж үзэж байгаагаа илэрхийллээ. Үүний зэрэгцээ энэ вирусын голомтод тооцогдож байсан бүгд нарын Хятад ард улсад нийт бүртгэгдсэн тохиоллын 70% нь эдгэрсэн гэдэг мэдээллийг мөн өгч байна. За үндсэндээ дэлхийн эрүүл мэндийн байгууллага COVID-19-ийн тархалтыг цар тахал гэж хүлэн зөвшөөрч байгаагаа илэрхийлж байна гэж олон улсын хэвлэлүүд харж байна. За энэ сарын эхээр тус байгууллагаас дэлхийд даяар тархаж байгаа COVID-19-ийн эрсдлийн үнэлгээг өндөр түвшнөөс 4-р зэрэг буюу хамгийн өндөр түвшинд хүргэж ахиулж байгаагаа мэдэгдэж байна. За мөн тухайн үед COVID-19-ийн тархалтыг цар тахлаа гэж аль бие осоор нэрлэхэд эрт байна. Дэлхийн нийтээрээ халдварын тархалтыг зогсоох чиглэлд хүчин чармайлт гаргаж байгаа энэ цаг үед цар тахал зарлах нь үр дүнд хүрэхгүй гэсэн байр суурийг бас өмнө нь илэрхийлж байсан юм. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бас эрсдлийн түвшинг ахиулж байгаагаа зарлаж байсан тухайн үед буюу тодруулах юм бол энэ сарын эхэнд коронавирусын халдвар дэлхийн 50 гаруй орнд бүртгэгдэж байсан бол өнөөдрийн байдлаар 110 гаруй орнд буюу за үүнээс 2 дахин нэмэгдээд байна. Шин төрлийн коронавирусын тархалт нь дэлхийн нийт улсын тал хувьд нь бүртгэгдэж байгаа нь сар тахлын аюул бодит болж байгааг илтгэж байна. Магдгүй энэ вирусын тархалт нь хүн төрөлхтний түүхэнд хянаж болох анхны цар тахал байж болох юм аа. Гэхдээ хамгийн гол нь бид улсынхаа засгийн газараас гаргаж байгаа шийдвэрийг дагаж мөрдөх нь өвчнийг даван туулахд гол нөлөөлнө. Бид хэдий эрт шийдвэртэй арга хэмжээ авч чадна, төдий чинь энэ вирусын тархалтыг зогсоож халдвар авахаас урдчлан сэргийлж чадна гэдгийг ойлгох хэрэгтэй. За ямар үед цар тахал гэж үздэг тухайд вирус дэлхийд ирэх бүх хүн амын дунд тодорхой хугацаанд хурдтай тархаж байгаа нөхцөлд цар тахал боллоо гэж үздэг юм байна. За дэлхийн нийтэд өрнөд байгаа коронавирус COVID-19-ийн тархалтын талаарх олон улсын мэдээлэл өргөсөнд баярлалаа.
За үзэгчтэй одоо та бүхэн цаг агаараа мэдээ хүлээн авна уу. Өдгийн шөнөд 12 градус хүйтэн, өдөртөө 5 градус хүйтэн байна. Улаан гом шөнөд 20 градус хүйтэн, өдөртөө 8 градус хүйтэн байна. Ховд шөнөд 11 градус хүйтэн, өдөртөө мөн 2 градус хүйтэн байна. Алтай шөнөд 10 градус хүйтэн, өдөртөө 7 градус хүйтэн байна. Улиастай шөнөд 14 градус хүйтэн, өдөртөө мөн 7 градус хүйтэн. Тосон цэнгэл шөнөд 23 градус, өдөртөө 13 градус хүйтэн байна. Баян хонгор шөнөд 11 градус хүйтэн, өдөртөө 2 градус хүйтэн. Мөрөн шөнөд 15 градус хүйтэн, өдөртөө 5 градус хүйтэн байна. Хатгал шөнөд 22 градус хүйтэн, өдөртөө 9 градус хүйтэн. Цэцэрлэг шөнөд 11 градус хүйтэн, өдөртөө 6 градус хүйтэн байна. Харуурын шөнөд 12 градус хүйтэн, өдөртөө 7 градус хүйтэн. Арвайхэр шөнөд 10 градус, өдөртөө 6 градус хүйтэн байна. Болгон шөнөд 15 градус хүйтэн, өдөртөө 7 градус хүйтэн. Дархан хот шөнөд 9 градус хүйтэн, өдөртөө 1 градус хүйтэн байна. Эрдэнэт хот шөнөд 12, өдөртөө 5 градус хүйтэн. Чор шөнөд 13, өдөртөө 4 градус хүйтэн байна. Сухатар шөнөд 9 градус хүйтэн, өдөртөө 1 градус хүйтэн. Зүүн Хараад шөнөд 14 градус, өдөртөө 6 градус хүйтэн. Зуумут шөнөд 14 градус хүйтэн, өдөртөө 8 градус хүйтэн байна. Багнуур шөнөд 19 градус, өдөртөө 8 градус хүйтэн. Чингис хот шөнөд 16 градус, өдөртөө 2 градус хүйтэн. Баруун урт шөнөд 13 градус, өдөртөө 3 градус хүйтэн байна. Чавасан шөнөд 13, өдөртөө 2 градус хүйтэн. Мандалгов шөнөд 10 градус хүйтэн, өдөртөө 1 градус хүйтэн байна. Далан задгад шөнөд 8 градус хүйтэн, өдөртөө 3 градус дулаан. Хам богд шөнөд 4 градус хүйтэн, өдөртөө 7 градус дулаан байна. Сайн шанд шөнөд 10 градус хүйтэн, өдөртөө 4 градус дулаан. Замууд шөнөд 8 градус хүйтэн, өдөртөө 7 градус дулаан байна. Улаанбаатар хотод шөнөд 12 градус хүйтэн, өдөртөө 8 градус хүйтэн байна. Монголын мэдээ суваг цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.